Өнөөдөр би хүүхдүүд та нар таан алтан дом гэдэг монголоор дийлэнгэр ярьж өгье. Хүүхдүүдээ, энэ үлгэрт амьдралын их дуршлагтай ахмад хүмүүсээс сургаал үгэн сонсож байх хэрэгтэй гэсэн чухал санааг агуулсан юм шүү. Ингээд үлгэрэн эхэлье. Эритээ үрдийн сагт монгол нутагт санад нэртэй нэгэн хаан амьдран суудаг байж гинэ. Нэгэн өдөр санад хаан тарган тэргүү дэн дуудаж ингэж тушааж гинэ. Манай энэ нутагт уншлаг муудаж адуу мал эдээшлэх нутаггүй болох нь тиймээс бэлчээр сайтай газар нүүхэн зүйтэй. Нүүдэл их хол бөгөөд хэцүү бартаатай зам бид туулнаа. Тэгэлэр нүүдлийн аян зам даахгүй настаачуудыг авч явж болохгүй. Өгсчүүл холын бэрх аянд хар яршиг болно. Тиймээс настангуудыг нэг ихч үлдээлгүй өхүүл гэж зарилэг болгож гинэ. Харигс хааны тушаалыг дахгүй бол хатуу цээрл хүлээх болно. Тиймээс харигс хааны тушаалыг ард олон дагхаас өөр аргагүй болж гинэ. Гэвч эдний дунд харигс хааны тушаалыг яасан ч биелүүлэхгүй гэж нэгэн хүн бодож байж гинэ. Тэр хүний нэрийг Цэрин гэдэг. Тэр хүү настай болсон эцэгтэйгэн хоёулаа амьдран суудаг байж гинэ. Цэрин хүү гэртээ хараад эцэгтэй бүх болсон үчир явдлыг ярьж зөвлөлдөөд нэгэн аргыг олж гин шүү. Тэгээд Цэрин эцгийгэн арьсан тулманд хийж явахаар шийджээ. Шин нутагт очисон хойнон учраа олон мэддэг гэж бодоод аян замд гарч гүн. Ингээд их нүүдэл эхэлж замд нүүдэл амрах үед Цэрин хүний нүднээс далдуур эцэгэн хооллож шин болонгууд тулнаас гаргаж гар хөлийн амрааж явж гинэ. Ингээд нүүдэл явн явсаар нэгэн захгүй дэнгэсийн эрэгт хүрч буудалж гин. Цэргүүд амарч суудал дэнгэсээс нэгэн хурц гэрэл цацарч харагдаж гинэ. Тэр гэрэл гарч угааг сайн ажиглаж харсан чинь усны ёролд алтан домб харагдаж гинэ. Тэр домбоноос гэрэл туяа цацарч байж гинэ. Тэгээд тэд хаан дан очиж хэл хөргөж гин. Гэтэл санад хаан тэр дэрүү тушаал буулгаж алтан домбыг авчир гэж зарилгэжээ. Тэнгисийн ирвалд байгаа домбыг авах хүн олдсонгүй. Тэгэхээр нь санад хаан хэн тийшээ орохыг шодож шийтгэхэр болж гинэ. Тэгээд нэгэн цэрэгт тэр үүрэг оногдож тэнгис рүү ороод эргэж ирсэнгүй. Хоёр дахь хүн ороод бас л эргэж ирсэнгүй. Ингээд ээлж дараалан олон хүн усанд живж өгчээ. Гэвч харигс хаан домбыг авах бодлон орхисэнгүй. Эзний шоонд сэрэн хүүгийн ээлж буужээ. Сэрэн хүү эцгийнхээ нуугдж байсан газар ирээд, аав минь ээ, хүүн үхэх ёстой болж
Энэ бол хааны зэрлэг юм гэсэнд хүү минь ээ юу болов? Яагаад чи үхэх болов? Гэж эцэг нь үчирийг асуухад хүү бүх үчирийг эцэг тань ярьж тэгтэн эцэг нь ээ зайлвал энэ хэн болж та нарын хэнинч тэр домбыг гаргаж ирж чадахгүй. Бүгд л далайн ёроод живж өгөн шүү дээ. Яагаад гэвэл тэр домб далайн ёроод биш. Тэнгисийн эргээс холгуурш уулын ройд байгаа юм шүү дээ. Тэр уулан дээр байгаа домбны тусгал нь тэнгисийн усан дунсныг та нар харсан хэрэг гэсэнд хүүн тэгэд бид одоо яах вэ гэж асуусанд эцэг нь уулын оройд байгаа домбыг хаан давчирж өг. Тэр домб уулын оройд гялалзаж харагдана. Тэгтээ тэр домб хүн хүрэхэд хэцүү их л өндөр хатны оройд байгаа байх. А тэгвэл чи янгэр гарч ирхийг хүлээгээрэй. Янгэрийг гараад ирмэгцэн чанг хашгирч үргээгээрэй. Үргэсэн янгэрүүд домбыг түлхэж унагахт нь бүрэн хавцад унахаасан өмн чи бушуу хүн барьж авах хэрэгтэй гэж загжээ. Сэрэн хүү маргааш өглөө нь эртээ тэр уул руу явж гэнэ. Хурцад чулуунд хувцсан нурагдаж гар нүрээн уран байж арай хин уулын мөрөөд очиход хүн хүрэх аргагүй хатны сан дээр гайхамшигтай алтан домб харагдаж гинэ. Санд хүрэх аргагүй болохоор эцгийнхэн зөвлөсөн ёсоор цэрэн янгэр гарч ирхийг хүлээжээ. Тэгтэл удаан хүлээлгэсэнгүй хэдэн янгэр гарч ирж ча ча гэж хашгирахад янгэрүүд үргэхтэн алтан домбыг унагаж гинэ. Цэрэн алтан домбан алдалгүй тасж авчээ. Тэгээд цэрэн домбыг хаандан авчирж өгч гинэ. Хаанч сансандан хүрч ихэд баярлж гинэ. Тэгээд хан хүүгээс чи энэ домбыг далайн ёроолоос яаж авбоо? Энийг далайн ёроолоос аваагүй тэн тарагдчихва уулын өрөө дээрээс би авчирлаа. Далайн усан домбны дүрсэн тусч байсныг бид харж мэдсэн юм а хаан минь. Чамд хэнгэний хэлж өгсөн юм? Хаант минь би өөрөө олж мэдсэн юм гэж хүү хариулж ингээд маргааш нь нүүдэл цаашаа хөдөлж өдөр чөнгөн яваад элсэн сүлтулж иржээ. Нарны элч навтай тэл шарж газар улаасч хөрөнтэд өрх ногоочгүй урсах усчгүй ховгай болсон байлаа. Хүм малгүй ундаасан цангаж цаашаа явахын аргагүй боллоо. Санад хаан тушаал гаргаж ус эрүүлэхээр явуулсан боловч хоосон босож ирж гин. Цэрэн хүү хүний нүд хариулан эцгээсэн ирж эн тухай асуужээ. Аадны одоо яах вэ? Усгүй болж хүм малгүй өөх аюулд ороод байна. Одоо бид яах вэ? Гэж. Гунжин үнээ тавьж хоноосон даг. Үнээ зогсоод газар өнөрлөөд эхлэх юм бол тэр газрыг ухаад үз. Гэж эцэг нь түн зөвлөжээ. Сэрэн хэлсэн ёсоор гунжин үнээгэн сул тавьсанд үнээ нилээд явж газар өнөрлөн явсаар нэгэн газар зогсож хадсан газрыг чимээтэн арахгүй үнэрлэж гарчээ. Дагаж явсан цэрэнхүү хамт явсан цэрэгтэн алив энэ тухад үзье гэж. Тэгээд тэр газрыг ухаж гин нэлээд ухсны дараагаар ус ихтэй болог ориглон гарч иржээ. Ингээд хүм мал ийм маг найж тэнийж санад хаан цэрэнг дуудаж хүүчи энэ хувхаа газраас яаж болог олов? Шинжилж мэдсэн билээ хантан минь гэж цэрэн хүүчлөө. Ингээд устай болсон улс амраад цааш нүүдэл үргэлжилж нүүдэлчд олон хоног аялан товлсон газраан хүрч буужээ. Гэтэл ширүүн аатар бороорж авч явсан галын унтрааж гин. Хоол цагаан хийхэд цаг болж галаан асаах гэж оролдоод болсонгүй. Хүйтэн бороонд даарч бэрсэн хүмүүс яхаа мэдхгүй гайхширч байтал
нэг нь холын үүлэнд гал уулцж байгааг олж харжээ. Санад хаан түргэн явж тэр галыг ачирхыг тушааж гин. Хааны тушаалаар гал авчир хаар явсан улс гал авчирч чадсангүй. Уулэнд галаас цочил аваад ирэх замд бороонд цохиулаад унтарчсан ирдэг. Яах чаргагүй юм даа. Тэгтэл санад хаан хилэгнэж гал авчир чадаагүй ирчүүдийг цаазар ав гэж тушаал буулгачиж гэсэн ч галыг авчирч чадсангүй. Цэрэн хүүгийн галд явах ээлж болжээ. Цэрэн хүү сандарч эцгийнхээ нүгдэж угаа газар ирээд заа бинэ. Галыг юунд дарахгүй авчирч болох уу? Яаж авчирч болох харгыг та надад хэлээч гэсэн дэцгэн. Өөм сучил аваад яаж болох вэ дээ? Бороонд захуулаад л унтран шүү дээ. Ах харин том хувин дүүрэн цог хийгээд ирвэл галтайхан ирэндээ гэж зөвлөж цэцэрэн хүүч эцгийнхээ заасан ёсоор хувин дүүрэн галтай цог авч ирчихин. Тэгээд сүмөрөн хоолун дан хийж дулаацжээ. Хаан галавчирсан цэрэн хүүг дуудаж их л уурлаж, за чи гал яаж авчирхийг мэдсэрвэж яагаад хэлдэггүй хүмб? Чи ер нь ямар санаатай хүмб? Хэл чи! Хэлэхгүй бол чамааг шийтгэн гэсэн тэхүү ихэд сандарч, хант минь, хант минь, би өөрөө мэдэхгүй байсан, намайг өршөө гэсэн тхан. Юу? Чи тэгээд яаж мэдсэн юм? Хэл! Хэлээч! Гэсэн цэрэн хүү ихэд сандарч, үгүй би хант минь, би эцэгээсэн асууж мэдсэн юм. Чи ер нь юу яриад байгаа юм? Юун эцэгв? Хаан байна тэр эцэг чинь гэсэнд цэрэн хүү хаанд бүх үнэн ярьжээ. Өнөөдрөөс эхлэн би зарилган өөрчлөе. Настай чүүд хэзээч залууст садаа болохгүй гэдгийг би мэдлээ. Нас дагаж ухаан гэдэг үг үнэн юм бай. Одоо та нуугдах хэрэггүй. Бусдын адилаар байх түн гэж хаан зарилгыг буулгасан юм гэдэг. Ингээд үнээс хойш ард олон төрлөөрөн төвшин амгалан амьдрах болж буурлаас үг сонс, болсноос ам хүр гэдэг ардын сайхан үг би болсон дамагтай гэдэг.